Sidi Balam Oman Amaguru Vajradevade Lokchanadharatna Shiremula Guru Oman ama guru vajradevade lokchana taratna shirimula guru mahamudra sede balahum Oman ama Тэгэхээр надра мажиглав томгийн намтрын 7 дахь хэсэг үргэлж хийж байна. За өмнөх хэсэгт бол үлийн өрөөнд тухай маш нарийн гарсан байгаа. За өнөөс хойш түүний тул үлийн өр нарийнхан нэ бүр нарийнхан хэсэгт орч нягтлан бодож үлдснээс маш сахих хэмжээг мэдэж үлдэх нь их хэрэгтэй болоо. Тэр нь ч тэнгэр чөтгөр 2, сайн муу 2, туслал хорлол 2 амгалан зовлон 2, өндөр доорд 2, өрн тачаангүй 2, орчлон нирван 2 зэрэг мөр элдв зүйл сэтгэж баршгүй болоо. Өгүүлж чадшгүй олноор гарах нь хамаг амтны тус тусын буян хилэнцэн элдв үйл тураснаас болсон мөнийг мэд хэрэгтэй болоо. Энэ нас хойд алинданч хорлол үл амрах, сэтгэл үл дурлах, бүгд үл гарахыг хүсэж байс нүгэлт үйл баг бөгөөд нарийнхан бүгдэрийг төвчдөг ба амгалан жаргалан хотлчуулан хүссэн хэрэг бүгд бүтэх бөгөөд өндөр заяанаас амар заяанд явахыг дурлвас буйны үйл бяцхан нарийнаас дээшд аль чадлыг гарган хичээнгүй чандаар бүтээж үйлдэх хэрэгтэй болоо. Тэр мэд үйл буйн нүгэл аль үйлчний хойноос дагхаас бус түүнээс өөр үйлд орох үүд нь гүнждийг үрийн төдийч буй бусын тул үйл буйн хилэнц аль үйлдсэн мөн тэр бодгүй үйлийн эрх их мөн амаа. Үйлийн эрх бусаар бусдаар гордлог үйлдэх учраас усны үзүүрийг 100% хуваасны ховын үзүүрийн төдий ч үгүй тул буйн нүгэл аль эдэлсэн мөн түүний үр гардаг ёсон хуурмаг үгүй тул хуурмаг үгүй үйлийн эрхийг эрхийн тэнгэр чөтгөр хэмээдэг болов. Тэр мэд сайн муу, сайжрах муужрах, өндөр доорд дундуур бүгдээр нь үйл сайн муу аль хураагдсан түүнээс гардаг ёсыг мэд хэрэгтэй бөгөөд тэрч үйл сайн муу луга сэлт алин боловч үнэн ба мөнхөд бусын бэлэг чанар дор мэдээд үнэмлэн шунах мөнхөд барихыг тэвчиж өөрийн ам бие хайхрал үгүй хөнгүй гол аглагыг хэсэж чөтгөрийн эдшинд урвууснаас бусдын тусыг аль чадхаар үйлдэх бөгөөд үйлдэр бүгдийг пад химэх тарнын үсгээр тодотхон сацралаас ангижирсан хоосон чанарын агаар дор агуулт уга.
Зурдгаар эц туулийн утганы тэнгэр чүтгэн нь орчлонгоос нөгцсөн ба үнэхээр туусан бурхан нугууд нь тонлохыг хүсэгчдийн туулийн авралын орн мөн бүлгөө. Тэнгэр тэрээр орчлонгийн зовлонгоос аварч чадах тул тэнгэр химээдэг болоо. Босод орчин ертөнцийн тэнгэр нугууд бэр хамаг амтанг орчлонгоос аварч үйл чадах тул ашид туулийн дээд авралын орн бус болоо. Ах уусын төдий нэг нэ өөрмөцийн тослол бяцхан шиг негийг үлдэж чадвч эц туулийн бус тул туулийн тэнгэр бус болоо. Хоёрдугаар туулийн чөтгөр нь орчлонгийн орн мөн бүлгөө. Ялангуяа их хүчтэй хэрцгий чөтгөр нь орчлонгийн орноос ч 3 муу заяаны орн зовлон хязгаар эцгүй бөгөөд зай чөлөөгөө цаг үргэлжид бие сэтгэл нэрвэгдэх тэр нь туулийн утгын бодтой чөтгөр мөн. Тэр мэд орчлон ерөнхий ба өрмөц ялангуяа муу заяатны зовлон амсуулагч хэрцгий чөтгөр түүнээс хамаг амтныг аврын үлтийн тулд дээд авралын орон үнэнхүү тэнгэр чухаг дээд 3 дор авралыг одуулж үлт хэрэгтэй болов. Тэрч бүднэр хүм бус 8000 тэргүүтнүүд надад хорлол ямар мэтийг үлдвч намайг 3 муу заяана барилдуулж үл чадах тул 8 амиг тэдгээр нь туулийн чөтгөр бус болоо. Тийм бөгөөс орчлон ерөнхий ба өрмөц ялангуяа 3 муу заяаны орон энэ нь илэрхий чөтгөр мөн тул чөтгөр үнээс тонлох бэрх бөгөөд төрөл тутам орчлон тэргүүшгүйгээс тэргүүшгүй цагаас өдгөө хүртэл орчлон 3 муу заяаны чөтгөрийг эс гаргуас өндөр заяана тонлохыг олж эс чадахын тулд эцтүүлийн чөтгөр химээх мөн бөлгөө. Туулийн утганы тэнгэр чөтгөр хоёрын мөн ёсон нь тэр мэтэд мэддэг ба. Ялангуяач үйл альныг эдлснээр тэнгэр чөтгөр гардаг тул тэр үйл альныг эдлснээр тэнгэр чөтгөр хоёр магадтая их эрхэм бүлгөө. Түүнд цагаан буйнт үйлийг эдлсэн нь тэнгэр болоо. Хар нүгэлт үйлийг эдлсэн нь бодтой чөтгөр болоо. Энэ буйнт нүгэлт үйлийн тэнгэр чөтгөр нь тод утганы ургалт үгүй тэнгэр чөтгөр мөн тул үүнийг магадтай эрхэмлэх хэрэгтэй. Тэр нь цагаан үйл бүтээгч бодгол эрэм алимд тэр нь тэнгэр лавтай мөн. Нүгэлт үйл бүтээгч бодгол эрэм тэр нь илэрхий чөтгөр мөн хэмээн мэддэг ба. Хүүнэ тэр мэтийн цагаан хар үйлийн тэнгэр чөтгөр ба туулийн утганы тэнгэр чөтгөр хоёр нь ялгагдаж үгүйгээр тусгаар бус бөгөөд ангид бус тул тэнгэр чөтгөр хоёр нь авагдах хүн, тэвчэгдэх хүн мөнийг мэд хэрэгтэй. Тэр нь эц туулийн тэнгэр хийгээд үүлийн тэнгэр хоёр нь бэсэлгалдаа авч үлдэх тэнгэр мөн. Энэ хоёр тэнгэрийг магдаар эс бэсэлгаваас миний номын яслуугаа харшлах болоо. Гүүнэ, эц туулийн чөтгөр, үүлийн чөтгөр энэ хоёрыг магдаар тэвч хэрэгтэй. Хэрцгий чөтгөр мөний тол энэ хоёрыг эс тэвчвэс миний номын яслуугаа харшлах болоо. Хөгүүн минь ээ, тэр нь үүлийн тэнгэр чөтгөр ба туулийн тэнгэр чөтгөр энэ хоёроос бус бусад дээр номсон тэнгэр чөтгөр нь тэнгэр ба чөтгөр хэмээгдэх магадлал үгүй тул тэнгэр чөтгөр хоёрт ойр хол барилгүй тэгш агууснаас тэнгэр чөтгөр хоёрын алиндэнч эцэг их мөн хэмээн мэдэж асрангуй нэгөөсхүйн гохоор бариад биеийн бүлээн мах цусаа өгөн тэтгэж үлдэх хэрэгтэй болоо. Тэр ч янгуух ба аргын мөн чанар дор тэнгэр чөтгөрийн бэлэг чанар ямар мэт номлсон түүнчлэн буямаа. Байхын мөн чанар нь ямар мэтчлэн мэдэх ба тэр мэтчлэн бэлсгэлдээ авах хэрэгтэй бүлгөө. Тэр ч дээрх өндөр заяаны орн нь тэнгэр мөн. Доорд муу заяаны орн нь чөтгөр мөн амаа. Цагаан буйн түүл нь тэнгэр мөн. Хар нүгэлтэй үүл нь чөтгөр болоо. Үзсгэлэнтэй бөгөөд нарийнхан үйлдэх явдал мөрн тэнгэр мөн. Үзсгэлэнгүй бөгөөд бүдүүн үйлдэх явдал мөрн чөтгөр мөн. Ном хийгээд буйныг сэтгэлдээ дуурцсан нь тэнгэр мөн. Нүгэл хилэнцийг сэтгэлдээ дуурцсан нь чөтгөр мөн болоо. Ном ба буйны зүгт сүсгэлэн дуршигчд нь тэнгэр болоо. Хар нүглийн зүгт сүслэн дурлагчд нь чөтгөр болоо. Товчл бос хотлын уг бод сэтгэлийн мөн чанар өөрийг ухахч бэлэг бэлэг тэр нь тэнгэр мөн. Мунхгаар таван хор Несванисыг иглэр идлэгч тэр нь чөтгөр мөн. Тэнгэр чөтгөр химээх нь уг нэгэн дор ухах ба үл ухсны ялгуур мөний тул үнэмлэхүй зүйл дээрээс номлогос
Тэдгээр нь үнэнээр бүтсэн нь усны үзүүрийн төдий нэгэхэн ч үгүй тул үнэхээр үнэмлэхгүй утгамд тэнгэр чөтгөр хэмээгдэх үгүй болохоор түүнийг жич боловсралтын хэрээр халдагдах үгүй бөгөөд асар ариун номын төвийн үзэл дор мэддэг ба. За үүний утга нь юм бэ гэхээр тэнгэр чөтгөр хэмээх нь яг үнэмлэхгүй утга гэж байхгүй. Учир нь түүнийг яаж мэдэх вэ гэвэл боловсралтын хэрээр халдагдах үгүй бөгөөд гэж байгаа шүү. Жич боловсрал гэдэг нь юу гэсэн үг вэ гэвэл тэр тэнгэр болон чөтгөрийн цаад утга нь юм бэ гэвэл харцгаан үйл явдал юм байна. Түүнийг маш нарийн шинжилээд үцгээр сүүлдээ тэнгэр чөтгөрийн хувийг барьж авч чадна гэсэн үг. За тэрний утга юм бэ гэж шилдэ багш маань өсөлтөө альчсан да. Нэг хөдөө газар тийм хөдөөний хийдэд нэг өндөр настай лам байсан гэж. Тэгээ тэр лам болохоор ингээ байнгын бяцлал ном үлдээ. Ингээ сочдог. Тэгээд нэг өдөр холоос нэг батар чин лам яриад. Тэгээд тэр ламынд хонсон гэж. Тэгээд ханаад шөн ингээ сайхан унтсан гэж нөгөө лам ядарчсан хайлвал батар чин лам. Тэнгүүт ингээ шөн сайхан унтаад яг хорхоор аглангууд нөгөө гэрээ ийцэн лам биш үү? Өндөр настай лам бяцлагдаг. Байнга өдөр шөнөгөө бяцлагдаг тэр лам. Яг сайхан хорхоор аглангууд нь таягаар явраад тэгээд сэрэчдэг гэсэн юм. Тэгэл арайг сэрэл. Ба таачаад хүн ядраад унтчихлаа. Ягаад унтлахгүй байна л гэдэг. Тэгэл заа зоон тунд миний хөөх. Тэгэл унтлаа. Тэгэл жоохон таал үз. Дахиад хурхраал гэх юм. Дахиад тайгараа явраа сэрэчдэг. Гэдэг таач би ингээд айн замд яваад маш ядраа таньда. Тэгээ та намайг унтлахгүй ингээд сэрэчээд байх. Бараг уцаар л унгашхой хэлсэн гинэ. Тэгсэн чинь нөгөө лам хэлсэн. Гэхдээ би чамаа одоо ингээд унтаалах юм. Дахиж хэрэггүй юм шиг бодогдох юм. Ингээл хорхиж байгаа л нэг гинтгэн таглараад л өнгөрчих болов гэж өрөөс ингээд бодогдоод. Тэгээ би чамаа одоо буцаага сэрэлчээд байгаа шүү дээ гэдгийгсэн. Оо тийм үү заа заа. Гэт тэгээ нэг тэр шиндээ нэг дэндүн нартай хонсон гэж. Тэгээ сүулт нь тэр ламын хийсэн ингээд бодоод тассан чинь нөгөө лам бол өрөөсө мэрдэг парамон гэж нэрлэдэг. Одоо нөгөө мэрдэг гэдэг нь үхэл мөнх ус гэсэн. Үхэл мөнхсийн маш нарийн нэг бяцлагаар дээрхээр энэ амьсгалын дараа дахиад амьсгал ирэх болов уугүй болов гэж бүр тэрэн дээр хүртэл магадлал байхгүйгээр тэгж бяцлагддаг болдог гэж байгаа шүү дээ. Тийм учраас тэр хүн өөрөө ч тэр шүнийн туршиж тийм бяцлалтай, өдрийн туршиж тийм бяцлалтай. Адуу бусад хүн ингээд амраад ин хэр зэрэг энэ хүн дахиад сэрэхгүй болов анчлаа очролтой арай гэж олсон энэ хүмүүний бий нь бас хөсрөд толуу гэж ингэж баддаг басан гэж байна. Тэгээ тэрнтэй адилхан одоо ингэж үүлийн үрийн маш нарийн нэг мэдээд мөн цаашлаад мөнх болон тасарха хоёрыг маш сайн бяцлахад ирэхээр үргэлж сэтгэл ухамсар сэргийг байдаг гэж байна. За үүнийг бол асар ариун номын төвийн үзэлдөр мэдтгэвэ гэж айлцсан байна. Тэгээ өмнж буюу омалдаж байгаа буюу тэр төв үзэлдөр мэдтгэвэ гэсэн үг. Мадьямика буюу хоосон чанарыг тансын сургаал номонд сайн бяцлахч үлдэж мэдэрэ гэсэн үг. За цаашлаад мөнх болон тасрынхаа хоёр дор баригч үзлийн хязгаараас хагацмал дор мэддэггүй. Угаас арилсан зөндөө бүтсэн үзэл захаас хагацмал дор мэддэггүй. Хөвүнэ тэр мэдсэн эгүүзэр бэр дээд ном маха муудрагийн зодын орон хэмээгдэх тэрнч гадаа дутаад нууц мөнхүү тэр чанар луга дөрвөн ялгуурыг мэдэж бяцлан үйлдэх хэрэгтэй тул тэр мэтийн тэнгэр чөтгөрийн амтны тусыг чадаж үйлдэх дөө. Язгууртны үг өнэ сэтгэлийн үсгэлийг бүү багтахах тун хичээнгүүгээ бүү багтахах тун өглөг өгөн чадхаа бүү багсгах тун язгууртны үг өнэ химэн айлдав мөн гамбаа мөнсөл өчөв. Ичээ минь тэр л үгүй асар ариун номын төвөөс төр хэр туйлгааныг үзүүлэгч төв иглийн бий дор бурхны таалал түмэн амтнаа туслан зохиогч гагц ихийн өлмийн дор сүгдмөө. Дээд ном Махамудрагийн зодын орон үүнийг гадаа дотоод нууц ба хий хоосон чанарын зод нугууд бүгдээрийг сайтар номлон хайрл. Би сонссугаа химэн утсанд. Мажгийн гэнэс айлдрун. Үгүүнэ сонс
Миний ном нь гадаа дотоод нууц ба тэрхүү чанарт төрөвдөр ялгах болов. Түүнээ анхан таслан орохдоор дөрвийг үзэлэх тул тэр таслахын дөрвөн орн нь аль буу химээвэс гадаа таслан орн нь хүчээр ялгуурыг үзүүлэх мөн. Дотоод таслах орн нь өвчин ба адад үлдэх болоо. Нууцын таслах орн нь атгал гарч мэдэгдсэн нугуудад үлдэх болоо. Тэрхүү чанарын таслах орн нь гурван хоруудад үлдэх болоо. Хүүгүн минь ээ, эдгөө эрхэндээ хураах хэмээх энэ мэт мөн. Гадаадын тэнгэр чөтгөрийг эрхэндээ хураах нь тачаал үгүй шунал угаа хагц бас тэр мөн. Дотоодын өвчин адыг эрхэндээ хураах нь тус хорийн оюунаас хагц бас тэр мөн. Нууцын атгыг эрхэндээ хураах нь сайн муугийн саналг хатан гэдхээс хагц бас тэр мөн. Тэрхүү чанар буюу үнэлхүү чанарыг эрхэндээ хураах нь сэтгэлийн үг язгуур луга хагцвас тэр мөн. Одоо гадаа дотоод нууц гурвын таслахын хэмжээг үзүүлсгүй. Тэнгэр чөтгөрийн жиг бач айх цочих алин гаравчиг жир хэмшиг үгүй яваас гадаадын засагдах хэмжээ тэр мөн. Шанлах зовлон тарчлах эмгэнэл юун гаравчиг үүлэн дор мэдвэс дотоодын засагдах хэмжээ тэр мөн. Сайн муу дунд гурван атгаг алин гаравчиг түүтгэрдэл үгүй аваас нууцын засагдах хэмжээ тэр мөн. Гадаад хус хүслийн эрдэм элдв зүйл юу гаравчиг бие дор баримтлахаас хагацвас тэрхүү чанарын засагдах хэмжээ тэр мөн. Одоо гүйтсэн хэмжээ нь эрхэн дунд адаг гурваар үзүүлсүгэ. Элдв зүйг бач юу гаравчиг өөрөө амьрлаж зөөлрвөс гадаадын гүйтсэн хэмжээ мөн. Тэнгэр чөтгөр сүжиглэн сүжиг сүслэж бишрүүлэг шид өгвөөс дотоодын гүйтсэн хэмжээ мөн. Өвчин ад атхаг тэгш амьралснаас бие сэтгэл амар болвоос нууцын гүйтсэн хэмжээ тэр мөн. Нэгүсхүй магад гарах ном дор орвоос тэрхүү чанарын баг оюунтаны хэмжээ гүйтсэн болоо. Сүрхий аюул эмээх жир хэмшиг буюу гаравч юу гаравчиг айх луга хагацвас гадаадын гүйтсэн хэмжээ мөн. Өвчин ад эвэршээлт зовлон юу гаравчиг засалт үгүй амьрал бас дотоодын гүйтсэн хэмжээ мөн. Таван хор тэргуутан юу гаравчиг өөрийн газраа алдар бас нууц гүйтсний хэмжээ тэр мөн. Гүйтсдгийх босгох засах гуравт бид баримтлагч оюунаас хагацвас тэрхүү чанарын дундад оюунтны гүйтсний хэмжээ мөн. Балмад догшин жиг бач юу гаравчиг сүрээр дарваас гадаадын гүйтсэн хэмжээ мөн. Өвчин ад зовлон юу гаравчиг дээрэнгүүгээс хагацвас дотоодын гүйтсэн хэмжээ мөн. Шалтгаан зэтгэр үл зохилдох юу гаравчиг нөхөр дор ургуулваас нууцын гүйтсний хэмжээ мөн. Би үгүй ахуй ясан номын чанарыг элт болгоос номын чанарын эрхэм оюунтны гүйтсний хэмжээ мөн. Ер сэтгэлийн мөн чанарыг мэдхийн цагт гадаадын хүчээр ан газрыг сүрээр дарагч мөн. Хүсэл зорил инхрилэн барихаас ангижирваас дотоодын өвчин адыг сүрээр дарах мөн. Мөн бусаар нягтлан шинжилвээс хагацвас нууц атгыг сүрээр дарах тэр мөн. Алагчааллын оюунаас хагацвас орчлон хорвоог сүрээр дарах тэр мөн. Тэр мөн миний номын ёс энэ үгс цөөн утга хураасан бислэхэд амархан болоо. Төгс хувьтай үүлийн залгамжит үгүй мэнэ. Метрал үгүй сэтгэлдээ хадгалах тун. Эмгэн надад хайртай бөгөөд дээд ном үүнээс үсгэлвэс. Ил зуурдыг үл үзэж би өөрөө бидуу химэн айлтснаас номын сүлийг номлож гүйцээн зохиох луга тэндээс нэгэн их чуулганы хүрдийг үлдсэнд тэнд цугларгасад бүхэнд арилсан үзэгдэл сэтгэж баршгүй болж нутгийн хүмүүс бүгдээрийн өргөлч химжээшгүй болсноос тэдгэрийг бүгдийг лахас дэлгэж жово буюу зуу бурхандор тахлиг өргөлөө. Улаан малгайд багш шав нар цөөвтөр нэгэн ласт морилоо. Тэндээс мажиг нөхөцөлт ловрон залраад 9 сар оршиж судар тарин хослон орсны тийм номлол салжид тан нисул нон нисэл нон химээгдэгчийг зохов. Түүний дотроо
Дан от мөнсөлмаг түүж даа сэрмаг зохов. Римбочигийн жадуд матор дэлгэрэнгүй номлыг зохон дамцэг нишүү заажиг маторч дэлгэрэнгүй номлыг зохон 12 шүтэн барилга дотоод ухааны улаан хөтөлбөр тэргүүтэн олон хэсэг номуудыг номлов. Нягтлан идэв хийснээр үзэх мөрийг олсон тэргүүтэн шавнар 100 илүү дор ахуй их тус хүргсэн болоо. Тэндээс мажиг нөхөд сэлт сангын хармарт залрав. Тодин самдуу гамба мөнсөл багш шавнарч бүгдээрээ гампуг чимод залраад тэндээ оршув. Төгс бэлэгт гамба мөнсөнгийн айлтгалын хариулт 4-р бүлэг төгсвөө. За энэ хэд 4-р бүлийн гол утга энэ нүүлийн үрийн тухай мөн дээрэс нь бяцлалыг үлдэхэд гадна дотн нууц өнөхүү гэсэн энэ дөрвөн хэмжээсүүдийн тухай альцсан байна. Мөн тэр буйны хэмжээ яаж төгсөх вэ бүгдийг сайн хайлтсан. За энэ дээр яг нэг жишээ хэлэхэд манай Jupiter Engine-д орж ирэн бочи багш маань жодын ном альтчихад нэг сайхан жишээ авсан. За тэр жишээ юу юм бэ гэхээр урд нэг төвдийн газарт лом багшаас одоо жодын авшигийг аваад тэгээд жарцыг үлтэхэр хатуу жил дайныг үлтэхэр нэг лам явсан байна. Аа тэгээд жодгор буюу майхна аваа. Тэгэл одоо яожид хэрэгслэе аваад. Тэгээд нэг жаахан хүнс мөн саавч бэлтээд. За тэгээд үүргөвч өврээд хавчиг үүргээ өврээд тэгээд одоо хонх тамараа байгаад намаа шатал явсан байна л та. Тэгээд хид хид өнгөрөө шүнтэй ингээд туулж өнгөрөөч жарц буюу одоо уртын бислэл та. За тэгээд нэг шүн мэдээ арай тийж явсаар байгаа. Арай гэснээр өхөрийн газрын ойрлцоо ярьж хоноглох болчээ. За тэгэл хоноглох болсон чинь нэгэн харахгүй шүн байж гэнэ. Тэгээ жоохон бороотой ч юм уу. Шуурхтаа тийм шүн таарат. За тэгэл майхна гацсалж харахгүй тэгээ бошуу уншиг гацсалж аваал. Тэгэл сайхан гацлаа л тэгээд майхна бошуухан бариад. Тэгээ майхан дотроос орж суугаал. Тэгээ сайхан ном уншиж эхэлж жодынхаа номын гоочаа. Лүүжинга тавиал. Тэгээ сайхан лүүжинга тавиал дуусгаад ашгүй. Салхич намдаж. За тэгээ борооч харах нь багсаад. За тэгвэл одоо сайхан боллоо та. За нэг жоохон гарч морь харчих юм уу гэж бодоод майхнасаа. Тэгэл босох гэжсэн байна л да. Босох гэсэн чи хараас нэг юм чангаж. Тэнгүүд л пал гэл татрна. Эвгүй оргал явчих. За нэг оч итгэр шоломч намаг одоо ингээд чангаагаад болгоон байлаа та. Тэгэл буцаж суугаад бошуухан нөгөө хонх тамар хэрэглээ аваад тагаал ачит лам багш мөн шөө лам багш мөн шөө. Энэс ат ингээд намаг одоо читгэр авах гад байна. Гэрлэг рүү авч явах гад ингээд багшаага бодож санаал уртаа. Тэхэн багшаага бодоод ном уншаал гэсэн. Энэс ямар ч тэр читгэр зав өгөхгүйгээр. Тэгэл ингээд дахиад жоохон өндөр гэхэл араас нь дахиад чангасан хэвээр байна гинэ. Тэнгүүт нь дахиад бодоод байна. Шинжингөө тэгж бодоод байсан лүүжинг маш сайн тавтаж ном уншаал хэрсэн. Тэгээд хар гүйсэн цатгаалц өрөөсөн хамаг бийн дагчиж чичрээд бүр тэр хооронд өрөөсөн номоо төргөн төргөн уншаал тат тат уншаал чанга чанга уншаал. Тэгж арай гэж тэгээд ятраа сүлдэл. Тэгээд нэг юм унтчтэй. Тэр чигээрэл баг шиг унцугаа гараа шиг унтч. Тэгээд нэг мэдсэн өглөө босоод үүр цайж. Оо шууд чиргээл нар сайхан дэшегээ хөөрөлт эхлэх юм. Дөнгөж нар гараал. Тэгээ тэрхийн алдаад сэрж. Тэгээ сэрэнгүүтээ нөгөө ч итгэр байгаа болоо яасан. Татра ботаад. Тэгээ яг удаа нөгөө улцсан юм чинь ойр орчмын юм бүгд сайн харагдах болсон байна. Өөрийн хин ч ойр дотн төр майхан дотор байгаа бүх юм харагдах болж. Тэгээ босх код гэсэн чинь дахиад нөгөө ч итгэр зураастай байна гинэ. Тэнгэ хараад чинь ямар сони бай. Одоо хүртэл цоорнож баймар гэнэ. Ингээ босоод авсан чинь. Нөгөө хормоотойгоо хамт майхны гацтай шаацсан байгаа аахгүй. Тэгсэн босох гэх юм нөгөө майхны гац мэдээж араас нь. Тэгээ гацар шаацсан юм чинь өөр юм босох гэсэн чинь хормоонд ажиллаад болохгүй. Тэгээд буцаж суугаад л ер нь шинжингөө багшигаа бодоод ингээ лүжиг ойссан байна. Тэгээд тэрнээсээ хойш өөрөөсөө ичээд инегээд сүлдээд өө чавс тийм юмнаас олж л юм шинжэнгөө айсан байж тэгж бодсон гэж.
Тэгээд тэр шинээс хойш өрөөс айхын байхгүй болж жарцаа сайхан дуусгасан гэж үү. Тэрнтэй адилхан одоо энэ дэр өнөөдөр номон дэр гарлаа шүү дээ. Ер нь бол тэнгэр чөтөр гэдэг нь өөр юм л тоо. Үл өрөөс болж. Тэг өөрөө хайх юм шиг. Тийм үлдлээс болж өөрийнхөө хормотойгоо хамтдах газар майхан майхны газрыг хормотойгоо хамт шатснаас болж. Тэгээ маш их тэн дээр багштай их сүжгэлсэн. Тэгээ тэр буйнаар ам тэр юг бол багшийн тэр ажилтны хүч, тэгээ номын ажилтны хүч, тэгээд өөрийнх нь жоохон твдсний тэр юунаас болоод твдэж балмагдсан. За тэр нь сайн туршлаг болсон. Тэгээ тэрнээс шин юунаас айхаа авсан гэж. Тэгээд ямар чадгар байсан дээр тэр шүншиг тгийж их айх айлах нэг чадгар гараг өгч байгаа юм. Тэг их мэтлэнгээр одоо энэ тэр сэжгийг таслах хэрэгтэй гэж байгаа. Тэгэхээр одоо энэ дээр бол бас сайхан хэлсэн ба штэ тий. Тэнгэр чөтгөр сүжиглэн сүслэж бишрүүлэг шид өгөөс дотоодын гүйтсэн хэмжээ мөнгөч. Өвчин атхаг тэгш амьрснаас би сэтгэл амар болвоос нууцын гүйтсэн хэмжээ мөнгөч. За өвчин атхаг тэгш амьрлна гэдэг чи одоо тэр цагаас хойш үнэхээр ямар ч өвчин туссан бай, бас л багшаагаан бодсон хэвээр, ямар ч атхаг сэтгэл төрсэн бай, багшийг бодсон хэвээр, багшийн ажилтнууд дахин дахин санаа. Энэ номыг ингэж өргөж сансан энэ буйнаар. Тэр жодын ном гүйцэж, мөн дээрэс нь Махамудра жод гэдэг тэр гайхамшигтай өвчс бол өөрт эрдэм төрсөн гэж. Сүрхий аюул эмээл жирэх юм шиг сэтгэл юу гарвч, айхлуугаа хахацвас гадаадын гүйцэн хэмжээ мөнгөч ш. Тэр цагаас үед айх юм байхгүй басан. Өвчин ад эвэршээлтэй зовлон юу гарвч засал дүгүйгээр өөрөө амьрал бас дотоодын гүйцсэн хэмжээ мөн. За энэ одоо юу гэсэн үг вэ гэхээр бидний ямар ч үед зовсон ч бай зүдэрсэн ч бай бурхан багшийн ажилтнууд үргэлж хамт байдаг. Багш бол инээсэн бас баяссан хэвээр л байна гэж. Ягаад гэвэл үнхээрийн өвчин гэж байхгүй, үнхээрийн зовлон, үнхээрийн үхэлч гэж байхгүй. Бас өмнө дөрөн түрүүнд дурцсан шүү дээ. Зуур дээр хүртэл яварна гэж альцсан. Мачиг л ордом ба. Тэгэхээр одоо бидэнд айх юм байхгүй шүү дээ. Зуур дээр ертөнцид ч гэсэн очлаа гэхэд бас л тэр жодын ном уншуулаад одоо шил хүн нас барлаа гэхэд 40 сарын дотор жод лүүжин тавиулдаг. За нэг удаа тавиулаад ч одоо бас хангалттай биш л дээ. Тэгээд олон уншуулж байвал маш сайн буян хураадаг. Яг л үүдээ зуур дээр ертөнцийн дэр сүнс чинь маш айсан байдаг. А тэр чинь асар их нэгүсэнгүй сэтгэлээр одоо энэ дэр сулдар дээр гарч штэ тийм ээ. Таван хор тэргүүтэн юу гарвч өөрийн газраа алдарвас нууц гүйцсний хэмжээ мөн. Гүйцдэх, босгох, засах гуравт бид баримтлагч оюунаас харахцвас тэрхүү чанарын дундад оюунтны гүйцсний хэмжээ мөн гэж. Балмад догшин юу гарвч сүрээр дарвас гадаадын гүйцсэн хэмжээ мөн. Өвчин над зовлон юу гарвч дээрэнгүүгээс харахцвас дотоодын гүйцсэн хэмжээ мөн. Шалтгаан сэтгэр үл зохилдох юу гарвч нөхөр дор ургуулвас нууцын хэмжээ гүйцсний хэмжээ тэр мөн. Би үгүй ахуй ёсн номын чанарт илт болгоос номын чанарын эрхэм моёнтны гүйцсний хэмжээ мөн гэж. За энэ юу гэх юм нөгөө түрүүний тэр лам өөрийнхөө хормотой хамт тэр жодгороо хамт яасан гэж байгаа штэ. Хамт газарт бизнес болоод босох гэхээр за шейдэ гэж бодоод босохгүй босох гингүүд араасан угдэрсэн байна. Тэнгүүт юу төрсэн бэ гэхэд би гэсэн бодол хамгийн түрүүнд төрчихөж байгаа байхгүй. Би тэгээд би гэсэн бодол төрөөд ирэхээр намайг л чөтгөр авах гээд. Тэгээ бодонгууд буцаад суучих. Тэгээ босох гэхээр чинь дэр чи мэдэр чи чин гацтайгаа хамт шатсан юм чин босоод нэмэр байхгүй. Тэгээ тэр их орон тэрийг нэгтэлж чадахгүй л байна л да. Тэнгүүд нөгөө чөтгөр гэдэг бодол нь илүү оюун санаанд ороод ирж байгаа. Тэгвэл эцээд яг чөтгөр юу юм бэ бол бид барьсан бодол байхгүй. Үнэхээр тэн дээр бигээ тасалсан бол энэ чинь би байхгүй шүү дээ. Энэ чинь юу болчихоо гээд маш саруул ухаанаар хараад тэгээд ингээд өөрийнхөө орчин тойрны газрыг тэмтрээд үтсэнгүй тэр чинь дараа тэр сэжгийг арилгах боломжтой байсан ба шүү дээ, тэ. А гэтэл нөгөө анхлан суралцж байгаа лам анхлан суралцж байгаа зоч хүний хувьд бол тийм бодол байдггүй мэн л та. Би гэсэн бодол байнга хэвээрээ байсан байдаг учраас тий бигээс болоод тэр чөтгөрийн урах хэмжээ нь гинтхэн гараад ирчих гэж. Урах чанар нь. За тэгвэл тэрийг яаж арилгах вэ гэхээр би үгүй ахуй юусан номын чанарыг илт болгоос гэж. За тэгвэл би гэдэг чинь эцсийн мөн чанартай хаан шингэхүүгээр хоосон чанар шингэчихээр бигийн тэрэнд атгаглах тэр
хүлээс нь алдарч. Хоосон чанар болох чадвал. Ингээд номын чанарын эрхэм оюутны гүйцсний хэмжээ маа гэж. За дараа нь ер сэтгэлийн мөн чанарыг мэдхийн цагт гадаадын хүч хүчээр онгон газрыг сүрээр дарагч маа гэж. За мэд юу сүгэхээр шил одоо чадлуужингийн номын тат 60 дотор чүмэг 60 гэдэг тийм ээ. Чүмэг буюу та усны нүд буюу булгийн ихэн дээр очиж байгаа. За эсвэл гол ус ч юм уу булг шанд түүний ихэн дээр очиж та. Жадын ном уншдаг тийм ээ. Лүүж уншдаг. Тэрний утга нь юм бэ хэрэн дээр байна. Онгон газрыг сүрээр дарагч мөн. Тэр яад дарж байгаа нэгэр гэвэл ер сэтгэлийн мөн чанарыг мэдхийн цагт гадаадын хүч хүчэр тийм догшин газар бол байх юм уу? Эсвэл яа хүн амт маш их насвартын мал хүртэл одоо бас яадаг тийм газрууд олон биш үү? Гүйдэлтэй ч юм уу? Шидэлгүүдэг ийм газрууд. Тэдгээр газруудад лүжин тавихаар тэр газрын догшин сүр зар дарагддаг. Учир нь юм байхээр өөрийн сэтгэлийн мөн чанарыг мэдтсэн гэж. Өөрийн сэтгэлийн мөн чанарыг жинхэн махаа мудрагаар таньсан бол тэрнээс айх юм байхгүй. За дараа нь хүсэл зорил инхрилэн барихаас ангижир бас дотоод өвчин адыг сүрээр дарах мөнгө. За энэ үгс үг гэхээр хүсэл зорил инхрилэн барих гэхээр хүсэл зорил хоёр юунд дарах шүү гэхээр өөрийн биендэл байдаг. Сэтгэлд ямар ч хүсэл гэж байхгүй. Сэтгэлд ямар нэгэн зорил гэж байхгүй. Тэм учраас махаа мудрагийн цаад нарийн үндсэндэр буюу цаад мөн чанарыг жинхэнэ таниад ирэхээр жинхэнэ махаа мудрагч өөрөө хүсэл зорилын эц төгсгөл буюу цаад чамд нь юм. Хоосон чанарын цаад мөн хоосон чанарын чамдд оршиж байгаа шүү. Орших эс оршихын чамдд, үзэгдэх эс үзэгдэхийн чамдд, дүрсгүйн чамдд, хөдлөх эс хөдлөхийн чамдд, амьд болон өгсний цаад чамдд оршиж байгаа. Тэр гайхамшигтай чанар маа мудраа. А тэрг нь бас жодын номоор олон хүчтэй болгож чадна гэсэн. За ингээд ирэхээр хүсэл зорил инхрилэн барихаас ангижир бас гэдэг нь тэр утга. Гэтэл яг үүндээ өөрийн сэтгэлийг маха мудра буюу гайхамштай жод маха мудрагаар таниад ирэхээр хүсэлж байхгүй зорил байхгүй болно гэсэн үг. Ингээд дотоодын өвчин атыг сүрээр дарддаг гэж. Мөн бусаар нэгтлэн шинжилвэс хагцвас нууц атхыг сүрээр дарах мөнгөч. Мөн бусаар нэгтлэн шинжиллээс хагцвас нууц атхыг сүрээр дарах мөнгө. Алагчааллын оюунаас хагцвас орчлон хорвоог сүрээр дарах мөнгөч. Тэр мэд миний номын ёс энэ үгсэн цөөн утгыг хураасан мөн бислэхэд амархан шүү гэж айлцсан. Энэ үлдэд гайхамшигтай айлтар. Жишээл энэ дэр алагчааллын оюунаас хагцвас орчлон хорвоог сүрээр дарах мөнгө. За энэ дэр нэгэн жишээ авах бол 2019 оны үед хаа одоо бүрэн гарч ирсэн ясны юм нэлээд мундаг бислэгаачин багш. Ламжин жалбаар юм бочээ гэж мундаг сайн багш байсан. За тэр өндөр настай багш Америкийн нэгэн улсын Мэриленд мужид. Залгарч байсан. За тэгээ тэнд залгарч байх үедээ өндөр насыг зоогсон. Тэгээ сүултээ би нэх модсон л та. Тэгээ тэр цагт шавнер нь хэлсэн байгаа. Багшаа одоо ингээд эмлэгт очиё. Таны ингээд сүвлүүлийн эмний ангаа ихсэн чинь тэр ламчин жалбаар юм очих шүү гэж айлцсан байх. Гарч ирдвийн лам нар хизээч эмлэгт очихгүй гэж хэлсэн. Тэр юу гэсэн үг вэ гэхээр хичнээн өөрийн би муудсан ч гэсэн тэр орчлонд хорвоод дахиж амьдрах гэж шунахгүй гэсэн үг. Нэгдүгээр та хоёрдугаарт нь яг өөрийн ухамсартай байж байгаа бислэглаа хийнэ гэсэн үг. Хэрвээ им тариач юм ян зүрэм юм нөлөөлд орчих юм бол өөрийн бислэгл бүтээлийг хийж чадахгүй. Ялангуяа бовоо ботдийн өвцгийг хийж чадахгүй бол. Багшийн альдрыг ч гэсэн санд чадахгүй бол. Ухаан самар нь нэг нөлөөнд орчиж байгаа шүү. Гадны нөлөө, нэмний нөлөө. Бодисын нөлөөлд орчино. За тэр утгаараа энэ алагчааллын оюунаас хагцвас орчлон хорвоог сүрээр дарах мөн. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ? Өөрөө мэдээд өгдөж байгаа. Адилхан бидэнтэй адилхан бодгол бий. Бас л махц усан за яасан бий байна. Гэвч тэр биеийг үнэхээр өвчин өөрт ирсэн ч гэсэн яний энгийн хүнтэй адилхан өвчнэг дарах гэж ямар нэг юм хэрэглэх алгүй болчих жоом л да. Тийм учраас тэр өвчнийг өвчин бусад таньж чадчих. Тийм гайхамштай бислэглэлийн аргад нэвтэрсэн байх гэсэн үг тийм. Нэгдүгээрт нь түүнийг бас дадал болгож чадсан. Үххийн цагт хүртэл номоо хийж чадчихна гэсэн үг шүү дээ. Тэгээ тэрний цаад утга нь
алагчаалын оюунаас хагас бас орчлон хорвоор орчлон хорвоог сүрээр дарна гэж. За мэдээ тэр өвдөн гэдэг маань бас орчлонгийн бусад хүмүүний бодголын жамаас хэтрэхгүй шүү те бид нар ялгаа байхгүй. Эснэн бэлгэлгээчин хүн ба. Бурхан багс ч гэсэн тийм ээ орчлонгийн жамыг сүрээгүй шүү. А үхэл мөнх усыг үзүүлсэн. Мэл богч ялгаа байхгүй бас тэр өвчнийг тэр гэвч цахбуга гэдэг юм бол урт нь хор өгөөд маш их үдчих хад тэр өвчнийг өөрө дотор бэлгэлд арч чадчихсан. Тэгтээ бол тэр өвчнөө гатгашаа ил гарахгүй. Тэгээ тэр үгс үгээр орчлон хорвоог сүрээр дарч чадчихсан гэж. Тэр мэд миний номын ёс энэ үгсэн цөөн утгыг хураасан бэлгэлд амархан болоо гэж. За тэгээ тэр ламчин жалбаар мөчөө нам бол өөрө ингээд бэлгэлтаа суугаад оршоод тэгээ суугаараа повоо гуйлтч чадсаа. Боттой хийсэн. Тэгээд тэр ботыг хийсний дараа ламчин жалбаар мөчөө гэгэнт юм бол бас хэд хоног да ямар ч хэсэн 3-аас дээш хоног түгдэн буюу одоо бислэл дарссан. За түүний дараа түгдмийн гадаа шинжин тайлагдсны гадаа шинжин илэрч тэгээд 17 дугаар гарма ба үржин принлэд орч гэдэг лам одоо дээдс гигантэн хойдох нам буйныг нүүлцээ. За гих мэтлэнгээр одоо ийм сайхан гайхамшигтай овчийг бол бид ч гэсэн олж болчих чадна гэсэн үг. Гих мэтлэг гэдэг нь дөрөвдүгээр бүлэг дээр ийм сайхан тодорхой гарлаа. За ингээд цаашлаад тэндээс бүхэл 13 сар босны шөн тодний самдгийн зүудэнд 5 өнгийн гэрэл сацруулсан нэгэн хатагтай ирээд "Юузэрэ чи их мажиг лавдангоос номын ёсом бүгдэрийг исмэтсэн нь буй буюу химээсэнд тодний би мажигийн номын ёсон алиндч үл мэдэх нь үгүй химээсэнд тэр хатагтай өгүүлрэн тийм бөгөөс эгүүцэр чи мажигийн номын ёсны төлөв нуруу нугуудыг мэдэх ба ялангуяа нуус тарны номын журмуудад мэргэссэн нот ёстой болов уу эдгвэ хамаг номуудын товч утга бислэл бүхний язгуур биеийн тахил өгөлгийн утга дор одоохон эрх сурахыг сайтар таслах тоон чи сангари хармарт явхтун химээснээс гэрэл бол замхран одлоо тэндээс тодингийн таалалд энэ хатагта мажигийн хувилгаа юм уу? Одоохон биеийн тахил өглөг дор үлдхийг биес мэдсэн нэг бод түүнийг мажиг тайлтгаар явсах ба химэн бодож тодний багш шав нугууд сангарид марсан мажиг байр пагмо таван бурхны авшиг зохиохдоо учирсанд тодний мажигийг дорж пагмо эрхэм нөхөр тав дор илт үзэж охин дөрвөн жанцэнч мажигийг пагм дор илт үзсний дөрвөн зүгт гэрэл цагаан шар улаан ногоон тойлны хэрэгтэй дөрвөн салхиар дөрвөн зүгт хийсгэж байсанд маш бадарсан гэрлийг дүртэнд үзв. Түүний дараа нарны үзүүр урахлуга мажгийн гэгэнээс тодний самдуу багш шав энд юун дэрсэн буй химэн айлцанд тодний өгүүлрэн надад таван өнгийн гэрэл сацруулсан хатагтай нэг ирээд чи мажгийн өмнө биеийн тахил өгөлгийн номын ёсыг айлтгахаар явсуга. Химээснээр ирв химэн айлтгасанд мажгийн гэгэнээс тэр нь орныг тэтгэж элдв дүрсэл дагн химээгдэх мөн. Тэр энд ирээд тодний багш шавнар айсвэ гэж хэлсэн болоо химээн айлтлаа. Тэндээс тодний хийгээд охтууд урд мажгийг пагмдор үзсэн ясуудаа очсонд мажгийн гэгэнээс би гадаад дор болвоос ялгуусан их юм буюу юмчин ширчмаа бурхан муу юм. Дотоод дор болвоос богд дарих мөн. Нууц дор болвоос дорж пагма бурхан мөн. Нөхрийн дөрвөн дагнч гадаадд дөрвөн махвад мөн. Дотоодд дөрвөн бэлгүүний дөрвөн дагн мөн. Нууцд дөрвөн зүйлийн үсэг мөн. Санжа хандоон цагаан хаа үсэг. Эринчин хандоон шар ри үсэг. Бадма хандан улаан ни үсэг. Лайжи хандан ногоон саа үсэг. Мөнхүү биен хөх бам үсэг бөгөөд эрхэн нөхөр тавул таван үсэг болоо. Омбом хайрэнисаа уншдаг чинь тийм учиртай. Шорон санжа хандамаа, усан эринчин хандамаа, галн бадмаа хандамаа, хийн лайжи хандамаа. Охторгүй ариснан мөнхүү би бөгөөд эрхэн нөхөр тавн таван махбад моо. Мөнхүү би эрхэн нөхөр тавдаж гадаадд таван бие мөн чанар тав. Дотоодд бэлгийн дагнас тав.
нууц таван их бэлэг бэлгүү мөн. Санжа ханд нь номын бэй. Эринчин ханд нь хувилхааны бэй. Бадма ханд нь мөн чанарын бэй. Лайжи ханд нь бодийн бэй. Мөнхүү бэй нь төгс жаргалынгийн бэй мөн болоо хэмээн алдав. Дахин мажгийн гэгэнээс санжа ханд нь номын төв бэлэг бэлэг мөн. Эринчин ханд нь текст чанарын бэлэг бэлгийн бэй мөн. Бадма ханд нь тус тус оногч бэлэг бэлэгтэн мөн. Лайжи ханд нь үйлдвэр үйлэг бүтээгч бэлэг бэлэг мөн. Мөнхүү би өөрөө толмит бэлэг бэлгүү мөн. Таван хор арисан таван бэлэг бэлгийн үзэл бяцлагвал явдал мөр тангараг дор мөнхүү би дорж пагм дор үзэх мөн. Бяцлагал нь дорж ханд мөн. Барилцлага нь эринчин ханд мөн. Өрн бадма хандаа мөн. Тангараг нь лайжи хандаа луга эгэл хатагтай лавдан мажиг лавдан хийгээд бэлэг бэлгийн дагнас эхэн тавн нөхөр тав. Тийм мэдлэн мөнхөө би дорж багма мөн. Өнг цогц нь санжа хандама. Сэрхүй цогц нь эринчин хандама. Сэтхүй цогц нь бадма хандама. Үйлтхүй цогц нь лайжи хандама. Бод сэтгэл нь таван шим нь мөнхөө би өрөө мөн. Махан санжа хандама. Илчин эринчин хандуума, цус нь бадма хандуума, амьсгал нь лайжи хандуума, тэр мэд эгэл мажиг лавдума би, бурхан таван яв, таван юм хийгээд баатар дангийн чуулган орших буюу хурсан орд харшид би ямагт мөн болтой. Язгууртны хөвгөнэ, аршаан хүссэн бүхний гаргах мэд, мөнхөө цогч махвад төрн түгэгч нугууд, Бурхан ба охин тэнгэрийн мөн чанартай мөн. Төгс үнэрт дэлгэрсэн лямхад төгс дуутай зөгийн чуулган эргэх түнчлэн мөн намайг хаа орсон газарт бурхтын чуулган үүлмит хурму өвгөнэ химэн айлдав. Тэндээс тодны мачиг дор шүлэглэл тасалж ин химэн айлтглаа. Аяа гайхам шиг эс арилсан эглийн хатагтан хатагтанд хатагтай дор арилсан мүслийн нүрт дорж багмоо. Ямагт таван язгуурын бурхан таван юм лүгэсэлт баатар дагнас хандмагийн чуулган хэмжээлшгүй голч сасрах бөгөөд хурмуу алин бэ намхтгүй харга бэлгийн үйсээр тоошгүй амтныг удирдан зохоогч их энэ их цасны дотор цөвөн цагт их ачлалт юмчин дор гурван үудний бишрэнгүүгээр магтан мөргмөө ерөөл үүлийн шутан барилгаар бич таны аяг болж өгөн болж их хөлгний номд ороод Дээд чулмыг таслахын орон үнийг гагц их ямар мэд номсон чулан атхандан авснаас бислгалдаа авлаа. Тэмдэг хийгээд элчин химжээ хоёул дор батыг олсон болох нь ижи минь ач дахин дахин дуртах болоо. Ажс тэдлэн хайрлаа. Ачлалын хариуг хариулах эцгүй. Ялгуусан их юм ганц ижи минь сэтгэл тааллын үдийг нээж зарилгийн гүн өвдсүүдийг үлдээлгүй хайрлаж өгсөн боловч Одоохон ачлалыг үүсэх мөн болоо. Орныг тэтгэж дагнын бошгосноос биеийн тахил өвлөг үүлдэх ёсуудыг далдлал үгүй тодорхой хайрлахыг айлтгая. Би хийгээд надтай адил амтан бүгд бишрэнгүй сэтгэл бат оюунаар сонсоё хэмээн өчсөнд мажиг лувдан магийн гигэнэс ховун сүсэг хичээл бэлэг төгөлтөр авьяасан сэргсэн төгс ховт үүлийн залгамжаатай номод ханалт үгүй сарцлал үгүй дээд төрөл хитэн минэ сайн сэтгэл сонсох доон биеийн тахил өглөг үйлх ёсуудыг эртнээс номосон тэрэл мөн боловч одоохон биеийн тахил өглөгүүдийг ямар мэд үйлдэх зэрэг ба ялгууртай зориулгуудыг би дэлгэрүүлэн номсоо бай сайтар сонсон сэтгэлдээ тогтоох доон энэ мэд болоо хүүгэн минэ Тэндээс орчлон ерөнхий хийгээд өвөрмөцийн ялгавар хамаг номын утгуудыг тодорхой гээгүүлсэн буян нүглийн үйл бүгдийг тодруулан гээгүүлж үйлдсэн бөгөөд чөлөө учрал олдох бэрх ба эвдэрхэн хялбар хэрэгтэй хэрэггүй үйлийн уг үрийн зүйл тоог сайтар мэдсэн ялангуяа миний номын ёсонд оюун орсон бөгөөд их хөлгөнд оюун судалснаас тонилхыг хэрэглэн хүсэгч бодгол төгс оюутнуудад Насад онгон газрыг хисэн үлдэхэд цогц биеийг тахил өглөгт үлдэх нь маш их чухал хэрэгтэй болгоо.
тэр митийн эгүүзэр бодгол байд. Биеийн тахил өгөлгийн зэрэгт ороход 7 зүйлийн утга буй. Түүний доктор 21 зүйлийг таслахаг бүрдэх хэрэгтэй болоо. Тэр нь жин тэргүүн сэтгэл үүсэх бөгөөд зочдыг хураахлууга 1. Авралын оронг бислэх ба 4 цаглашгүйд оюуныг судлах бөгөөд чуулганы оронг залахлууга 2. 8 гишүүнд мөргөл тахилыг өргөхлүүгэ 3. Би сэтгэлийг салгаж мандал өргөхлүүгэ 4. Залбирлыг тавьж ажистетийг буулахлууга 5. Биеийг тахилд өргөх бөгөөд өглөгт өргөхлууга 6. Зорин нэрийнхээ сүүл хураалгахлууга 7 мөн ачгуу. За одоо энэ лүүжингийн номын одоо яг дарааллыг л альтчихна. Жишээлбэл анханд нь одоо энэ тэргүнд нь сэтгэлийг үүсгэн гэдэг чинь бод сэтгэлийг үүсэх хэрэгтэй. За тэгээд зочдыг хураахлууга 1 гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр ганлингийн дуг үлээж байгаа. За тэгээд та нугууд надаас айлтгүйгээр энд цуглогтон гэж байна. Уншаад 1 дахин цуглогтон гэж дахиад 2 дахь удаагаар бүр нас цуглогтон гэж 3 удаа үлээж байгаа. За энэ одоо нөгөө дээд доод дунд гурван зочдын бүрээ үлээхгүй одоо ганлингийн дуу бүрээ гэж үлээж байгаа юм учраас. За тэгээд ганлингийн тухай цаад утхын тухай одоо хойш бод илэрнгөө гэх юм. Тэгээ ямар ч юм дан үйлээ хувьд бол анханд нь тэр зочдыг хурааж байгаа нэг юм. Нэгдүгээр хин. За дараа нь авралын оронг бясалгах ба 4 цаглашгүйд оюун судлах бөгөө чуулганы оронг залахлууга 2 гэдэг нь ачад лам багшигээд чуулганы оронг гэж одоо өөрийн сэтгэл оюунда тэр цогчин гэж буйны чуулганы орныг буюу одоо бурхтын чуулганыг бясалгаж үлдчихэж байгаа. За юуныг үлдэхин тулд өмнө намха гооч тэргуутан ван авах хэрэгтэй. Мөн вачир йогины буюу дорж паган бурхны ван, эсвэл нар хажид бурхны ван тэргуутан. За цаашлаад хажидын 13 алтар өргөцсөн ном гэдэг сэржиж жүсэм гэж номууд байдаг. Гэхмэчлэн хажидын дандрын номуудад маш сайн суралцах хэрэгтэй. Мөн дээрэс нь нар хажидын бэлтгэл бүтээл тарныг олонтаа тоолох хэрэгтэй гэсэн байна. Дорж паган бурхны тарны айдлахын дарынтай л та. Ом срава бута тагини басар барнаны баса вирозаныя хом пат суха гэх мэтлэн тарныг олонтаа тоолсон байх ёстой гэж альцсан байна. За тэр мэтлэн чуулганы орныг маш хэлбархан бүтээж чадна. Одоо тарны бэлтгэл номыг үлдсэн бол за тэр залж байгаа нь хоёр тон гэсэн үг. За чадлам багшаасалд эдгээр бүгд овц гарна шүү дээ. Тийм учраас гөрөө яг боёо чадлам багшийг сайн бодох хэрэгтэй. Мөн багшийн айлцсан сургаал номлыг эндүрлгүүгээр бясалгаж уулдах хэрэгтэй гэсэн үг. За дараа 8 гишүүнд мөргөл тахил өргөхлүүгээ 3. За тэгээд уншлах номон дээр гарч байгаа. За дараа нь би сэтгэлийг салгаж мандал өргөхлүүгээ 4. За энэ юу гэсэн үг вэ гэхээр тэр ачадлам багшид одоо гүүсэн түгийн мандал, лагшин зарлиг тааллын мандал өргөж байгаа. Өөрийн биеийн сэтгэл гоо өргөж байгаа. За дараа нь залбирал тавьж ажистетийг буулгахлуугаар 5 гэдэг нь нөгөө жүдвийн лам буюу одоо язгуур болон үндэсний олон багш нарын алдрыг дуудаж магтаж сойрхлыг тавьж байгаа. За тэгснээрээ тэдгээр багш нарын одоо сонорт хүрч тэдгээр язгуурын болон дамжлагын олон багш нар ажистетийг буулгаж байгаа. Тэр орон газарт мөн өөрт хүртэл өөрийн сэтгэлд ажистетийг өгч байна л гэсэн үг. За түүний дараа биеийг тахилд өргөх бөгөөд өглөгт өргөхлууга 6. За энэ биеийг тахилд өргөнө гэдэг нь одоо гусаалын чод оффринг гэд нэрлэдэг байгаа. Дөрөв бас өмнөх хэсэгтэр гарсан тийм ээ. Ном номсны дараа мажил автомаа өөрөө одоо чуулганы тахилыг өргөлөө гэдэг нь цогцтойг өргөсөн гэсэн үг. Гана чакра. За тэрнтэй адилхан одоо өөрийн биеийг тахилд өргөж байгаа. Гавл айгын дотор одоо бясалгын аргаар өөрийн биеийг тахилд болгож өргөнө гэсэн. Дараа нь зорин өрөөхийн сүүл хураалгалууга 7-оч. За дараа нь овоо молон гэж нэрлэдэг яг энэ үйлцэн буян бүхний хинт зориулж байна гэдэг хамгийн чухал. Хамгийн анх дугаарт нь багшигээд чуулганы дээд орон бүхэнд оруулж байгаа. Бурхан ном, хуургийн чуулган, замун дээрээс нь бурхтын чуулган, баатар дагийнсийн чуулган, хамт дагийн суулын чуулган, номын сахиусны чуулган эдгээр бүгдэд оруулна. Дараа нь болохоор их болсон 6 зүйлийн хамаг амт энд оруулна.
дараа нь өөрийн өнгөрсөн одоо ирээдүйн цагийн бүх буян бүхнээ их болсон 6 зүйлийн хамаг амтан дөрв. Гэх мэтлэн энэ зориулга ёроолыг маш сайтар тавиа гэсэн үг. Тэр нь анханд нь урд догшны ялгалуудыг сайтар шинжилээд газрын нүдийг сайтар дарж мөнхөө өөр амглан суурнаас сууснаас сэтгэл үүсгэхийн 8 эрхэм зүгээр сэлтийн хамаг амтан тусад сэтгэл үүсгэх хэрэгтэй болгоо. За тэрхүү 8 эрхэм нь юг хэлж байна гэхээр нэгдүгээр нь өөрт өслөгч дайсан луга 1. За тий ялангуяа бүрэн гарчдгийн номон дор даглаа дамгарын жидвийн даа нодур жидвийн гэж байгаа ш. Надад дайсныг үйлсэн. Энэ дайсансан хийгээд хорлыг үйлсэн амтан бүхэн гэж ялангуяа бүр ингэж тодорхойлсон байдаг. За түүний хэлж чинь тэр 8 эрхэм дор өөрт өслөн дайсан өслөгч дайсан луга 1 гэхэд одоо өөртөө хамгийн их дайсан болж байгаа нь эхлээд өөрийнхөө өмнө одоо бяцлуулын аргаар залж ирнэ гэсэн үг. Яагаад гэхээр тэдгэрийг бурхан болж гэгэрүүлэхийн тулд. За тийм учраас тэр өсөлж байгаа сэтгэл нь юу юм бэ гэвэл гагцгүй тэр миний дайсан гэж бодож байгаа тэр хүн өөртөө хитрхийх шунсан байснаас болж байгаа. Одоо тэр өөр шунсан сэтгэл нь маш их дарангуйсан байсан. Тэрнээсээ болоод нөө бусдыг бодох сэтгэл нь багассан байна. Тэгэхээр тэр өслөгч дайсан луга 1 гэдэг нь хоёрлогч нь татгар луга 2 гэж байна. Сэтгэрлэгч шалтгаан луга 3. Үүлийн ад луга 4. Биений ад луга 5. Догшин ад луга 6. Язгуурын эцэг их луга. Эцэг их луга 8 гэж байна. Тэгээ энэ болохоор эцэг гээд 1, их гээд 2. Ингээд нийтээ 8 болчихно. Эдгээр бүгд 8 гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ түрүүний оо номон дээр гарч байгаа. Сэтгэл үүсгэхийн 8 эрхэм лүгэгт чинь ийм нарийн учиртай юм шүү дээ, тийм ээ. Тэгэхээр эдгээр 8д үнэхээр сэтгэлийг үүсгэж, бод сэтгэлийг үүсгэж чадж байгаа бол маш сайн байна гэсэн үг. Маш сайн. Дахин дурдхад өөрт өслөгч дайсан 1. Хорлогч дотгор 2. Сэтгэрлэгч шалтгаан 3. Даглаа дамар жидвийн нодур жидвийн гэг гэхээр нод гэдэг нь хорлол гэсэн үг. Гэг гэдэг нь тотгор. За хорлогч гэдэг нь юу гэсэн үг вэ? Гадна талаас ирэх магадлал өндөр. Сэтгэрлэгч гэдэг нь юу юм бэ гэхээр гэг гэдэг нь дотор байдаг. Гэгэрэг домбор жажуушээ бадан гэж ялангуяа юу нэ ширнэнгийн номыг уншиж хахад тотгорыг үлдэгч 84,000 муу сэтгэл байна гэсэн үг. Замун дээрээс нь дотоорыг үлдэгч 80 атхгийн сэтгэлийн тухай бас гардаг шүү дээ. Өөрийн дотор сэтгэл байдаг. За энд бол уурын 33 атхаг, шунлын 40 атхаг, мунхгийн 7 атхаг сэтгэл. Ингээд 80 муу сэтгэл байдаг. За тэдгээр нь бол дотоороос гарч ирдэг. За энэ бол бас өөрт өслөгч дайсан луга гэж байна шүү. Мөн сэтгэрлэгч дайсан 3-дх нь болчихж байгаа. За ингээд дараа нь 4-дх нь юу юм бэ гэхээр үүлийн ад гэдэг нь нөгөө өөрийн үйлдсэн үйл таныг буюу өөрийг сүудэр мэт тагна гэж байна шүү. Сайн үйл сүудэр мэт тагна, муу үйл сүудэр мэт тагна. А тэр үйл өөрөөр хуур мөнгө хин нэг хүнд очиод буцаад наалд нь ялцаа гэж байхгүй. Ямар ч хуурмаггүй. Маш ухаантай байгаад. Тийм учраас үйл юу. Энэ нэг гайхамшигтай үнийг сургаал байт. Ялангуяа Юнгэ Кажи өрөмбөч явахш маань ингэж хайлчихсан да. Энэ харвад нэг л үн юм бэ гэж. Тэр ямар үн юм бэ гэхээр үйлийн үр хизээч хуурмаггүй. Таныг өргөл тагтахаа гэж тагдаг. Тэр л бас сайхан үн шүү гэж бүр инээж байгаа байлчихсан. За тэгээ тэрнтэй адилхан тэр үүлийн ад луга 4 гэдэг нь тийм учиртай. За дараа нь биений ад луга 5. Биений ад гэдэг нь юу гэл чинь хэр нөө биенд байгаа олон мянган бактери тэр бүгдийг нийлүүлээд эдгээр бүгд одоо зарим нь ашигтай ч байна, зарим нь ашиггүй ч байна. Зарим нь одоо унтж байгаа ч юм уу тийм байдаг гэж. Саар мөг төлөвт оршиж байгаа. Хизээ нэгэн цагт өдөөвөл бас хэрэгээр тийм адууд олон байна. Биений ад гэж. Гэрээ домрэж жүжиг шавадаа мэнэн дөнгөс сүмжүүд үжиж шавадаа. За
Dongos юм жолооч шуваатан 360 ад байдаг. Альцсан байдаг. Натрик чи жаа заши шуваатан. За тий бинд ирдэг 404 өвчний адууд байна. За тий 404 өвчний адууд нь бол Хийшар Батган гэдгээс цаашлаад явна. Мөн дээрэс нь тэр Хийшар Батган цаашаа шуултчаал уур мунхаг гурваас. За мөн эдгээр адууд юунаас үүсвэ? Халуун хөтэн хавсарсан гэх мэт. Эдгээр бүгдээс биний өвчин үүсэх шалтгаан болж тэдгээр нь адлуугаа тав гэж. Тийм учраас лүүж уншуулснаар өвчин идэгдэх гэдэг чинь юм учиртай. За дараа нь догшин адлуугаа 6. За догшин адлуугаа 6 дотор бол одоо ян зүрийн бузраас болдог. Ариун мусын бузар, өвчний бузар, хормын бузар, мөн мухгийн бузар, эдийн ундааны бузар, архины бузар, тоглоомны бузар. Тэндэг бузар гэдэг одоо гихмичлэн маш олон адууд байгаа. За эдгээр бүгд бол 6-т орж байгаа. За дараа нь язгуурын эцэг хэлүүгээ 8. Язгуурын эцэг гэдэг дээр юу хэлж байгаа нөхөр өөрийн эцэг хэрэгтэн нөгөө цаашлаад ирэхээр их усын хамаг амтан мөхөн өөрийн язгуурын эцэг болно гэсэн. За эдгээр бүгдэд сэтгэлийг үсгэж чадж байгаа бол үнэхээр бодис сэтгэл үсэж байна гэсэн. За түүнийг инхрэлэн барих хэрэгтэй гэж. За гадаа дотоодын 6 ад эцэг их. Энэ 8 нь язгуурын 8 итгэл мөн тул 8 зочид үүгээр голлон 3 орны хамаг амтад орчлон нийтийн зовлон ялангуяа 3 муу заяаны зовлон өвөрмөц дорч амтны тус тусын нарийнхан зовлон алинаар инэлсэн ба басч зовлонч даяараас гитлэн дээргүй бод хутаг байгуулахын тулд би бурхны утгийг олж үлдсүгэ. Төвний тулд би маха мудрагийн зод шулмыг тасалдаг орныг бяцлаж үлдэх бөгөөд биеийн тахил өвлгийн зэрэгт орж үлдээ хэмээн санаж өвөр ямагтын тусын хэр өсний үзүүрийн төдийч үл үлдэн бусдын тусын ямагтын оюун нийт бус нэгэн шуудаар эс төрх хүртэл оюун судлах бөгөөд дахин дахин сэтгэлийг үсгээрэ. За энэ дээр бол нэг айлтсан байна гайхамшигтай нэг юм байх хэрэг. Өвөр ямагтын тусын хэр хэмжээ нь үсний үзүүрийн төдийч үл үлдэн. Тэгэхээр яг өөрийнхөө тусын тулд ерөөсөө номыг уншихгүй гэсэн. Дандаа бусдын тус ямагтын оюун нийт бус нэгэн шуударснаар эс төрх хүртэл оюун судлах бөгөөд дахин дахин сэтгэлийг үсэх. За ингээд сайн бодоод үцгэр энэ дэр нэр өөрийн тусаар одоо яг би өөрөө би болсон юм байхгүй шүү дээ. Сайн бодоод үцгэр. За миний бие гэхэр эцэг их хоёроос. За түүний сэтгэл хаанаас ирсэн юм бэ гэхээр урд төрлийн бодглоос. Урд төрөлдөө би сайн хүн байсан ч байж магадгүй. Эсвэл тэрний урд төрөлдөө аратан чигүүртэн янз бүрийн өчгөө муха амтан ч байсан байж болно. За тэгвэл тэрний урдлын төрөл нь магадгүй маш сайхан тэнгэрийн төрлийг ч авсан байсан байж болно. Ингээ бодохоор зэрэг миний нөгөө ямар ч байсан сэтгэл уу сүнс маань миний өөрийн гэх юм байхгүй л юм байна. Ерөөсө нэг төрлийг дахин дахин аваа авсан байна. Тийм учраас зочин сэтгэл гэдэг бол зочд бодол бууж байгаа зочинтой адилхан. Энэ бие гэдэг бол зочд бодолтой адилхан. Тийм учраас энэ бие болон сэтгэл хоёр бол батгүй гэдгийг дахин дахин ухаарч бяцлах Бодсодвагийн гарын авлага мөн гэж. Бодсодын 37 гарын авлага дээр бас гайхалтай айлцсан байна. Тэгэхээр эдгээр маш сайн бодоо гэсэн. Ингээд бодоод бяцлахад ихэд үнэхээр энэ сэтгэлд маш сайн судлагдсан болоод дахин дахин сэтгэлийг үүсгэх шалтгаан боيو. Одоо харин энэ сэтгэлдэр юу хийх вэ? Энэ биеэр юу хийх вэ гэхээр амтны тусыг бүтээх хэрэгтэй байна. Тэр мэтийн оюун эс төрхийг хүртэл сэтгэл үүсгэлтийг дахин дахин бяцлаж үлдэх ба тэндээс сэтгэлийн үүсгэлэн хатуу нэгэн лавтаа шууд төрхлөгөө бод сэтгэлийн санааг үл замруулахын агаарт бүх гэгэн сансрын бүднэр бүгдэрийг өөрийн өмнө хураснаас тэдгэрийг орчлонгийн зовлонгоос аврахын тулд үнэнхүү тэнгэр чухаг дээд гурвта итгэл явуулсуугаа химээхэр сүсгэлийн сэтгэлийг үүсгэдэг бай. За энэ дээр бол гайхамшигтай одоо сэтгэлийг үүсэх үе авралыг одоолох юм. Гайхамшигтай дүрслэлийг энд үзүүлсэн байна. Тэр нь ч үнэхээр туусан бурхан байр. Үнэнхүү утганы туулийн авралын орн мөний тул тэр мэтийн үнэнхүү чухаг дээд гурвт итгэлийг явуулвас
орчлонгийн зовлон даяараас магад тая аварч чадна. За үүнхээр лам гурван эрдэнэ гэдэг бол орчлонгийн ямар ч зовлон бүхнээс хамаг амтныг өөрийг ч аварч чадна гэсэн. Босод ертөнцийн тэнгэр эрд хувилгаан ба чадлал хүчин лүгэ төгөлдөр зарим нэгэн буй бөгөөд ертөнцийн тэнгэр тэтгээр нь өөртөө ч орчлонгоос сэтгэлсэн хэсэг босыг амтан мөн бөгөөд тиймийн учир ертөнцийн тэнгэр нь ч хүчин чадал их авч итгэлийг явуулж бүү үлдсүгэ. За тэгэхээр одоо ялангуяа Дэмчиг бурхан бол Важрагийн бурхан ч ялгаахгүй. За Дэмчиг бурхан бол Калара Тери Вайрава гэсэн энэ хоёр тэнгэрийг дарсан байгаа шүү. Дүйцэн Марбо, Жигжит Напо гэж. За энэ хоёр тэнгэрийг дарсан байна. Тэгэхээр энэ тэнгэрүүд гэдэг нь маань юу гэсэн үг вэ гэхээр яг эцсийн мөн чанартаа бол өөрөө сэтгэлд орж ирж байгаа шунал, мунхаг, уур. За мөн түүнээс гадна ертөнцийн тэнгэрүүд одоо тэр Вишну, Индра ч гэдэг юм уу, эдгээр олон тэнгэрүүд. Эдгээр тэнгэрүүд бас өөрснөө зовлонтой байхаа шүү гэдгийг дахин дахин альцсан байна. Харин жинхэнэ бодтой аврал бол Ачит лам багш ийгээд гурван эрдэнэ юм а гэж. Гурван эрдэнэ гэж бурхан ном хувраг гурав хэлж байна л гэсэн. Гихмичлэнгээр одоо авралыг маш сайн баттайгаар төрүүлэх нь хамгийн чухал аа. ертөнцийн тэнгэр тэдгэрийн ажилтад хийгээд чадал ямар мэт байвч амтныг орчлонгоос аварч чадахгүй тул харин ч тэр тэнгэрүүдийг орчлонгоос гэтлэгч сартвахыг би үлд хэрэгтэй учраас ертөнцийн тэнгэрт ажилтад хүч чадал илт буй авч гордл үлдхийг бүүлсүгэ. За энэ дээр бол одоо аян эрмүүч багш маань маш сайхан гахалтай альцсан. Ялангуяа бодтын номыг альтчихад. Повоны 10 хоногийн курс гэж байдаг. За мөн дээрээс нь цаашлаад Аминдевгийн 10 төвшний бислэл гэж байдаг. Бүр цаашлаад Сэмтэд Сэмчүг гэж одоо дээд сэтгэл сэтгэлийн хөтөлбөр гэж байна. Одоо англиар бол True Nature of the Mind гэж сэтгэл. Тэр нь яг өөрийн сэтгэлийг жинхэнэ бурхангийн танилцуулдаг маш нууцын номууд байна. Эдгээр номуудыг альчихад аян эрмүүч багш маань юу гэж альцсан мэхээр ертөнцийн тэнгэрүүд бол одоохондоо танд тусыг үзүүлж болно. Гэвч яг өгөхийн цаг ирэхэд бүгд зүхтэн алга болно шүү. Таныг зүгээр хөсөр хаяал алга болно. А харин ядаж уммааны бадмын хэмээг уншаад бурхан залбирч ирсэн тэр сүжиг сэтгэлийн чинь хүч эргээд өгөхийн цагт тус болно. Учир нь бурхан таныг асар их нэгүсэнгүй сэтгэлээр аварсан хэвээр байдаг шүү гэж альцсан. За тийм энэ тул үнэхээр юм. Туусан бурхан нь эцсийн туулын утганы авралын орн мөн гэж альцсан. За энэ дээр түр өнөөдөр ном гадаал та. За ингээд та бүхний сонссон буйнд хоёр бүсгээр даган басъя. За ингээд дээд солон багш нарын шавдан ур гэж батарч болтуг. Аа тийх усан хамаг амтны тусын тулд хамаг амтхан бод тутагт төрөх болтугай, бод сэтгэлийг үргэлж төрүүлэх болтугай. Жан чо сэм чо гэрэм бош мож банан жи жур жи ева эм ба мэд ба ян оны гондо пэлова. Бодин дээд эрдний сэтгэл төрөөгүй нэгэнд нь төрөх болтугай, төрсөн нэгэнд нь нис доройтож улам дээшээ арвж явах болтугай. Thank you.